улаан сүлтэндээ гөхөл дэлтийн загсалцаар хаан гисэн хонгон дээр хазаарын чимээтэй хонголдоод эзэн Чингисийн уяан дээр хэмээ шилгээнд үхэлсэн амруу хамар нуужимхан араа шүтэн дэгшгэн амун хөзүүн товойсон арцэг махын булчинлаг 10 сайхан хавирган ар газар шиг сүудэрсэн туулах холын замдаан бол туйлдж ядарч үзээгүй туулаа сайхан зоон дээр нь совдон гүс вэнжгэнсэн хулан дахин утам хол хонгор зүстэй ар газрын унгнууд адуун олон сүргнүүд арав түмэд мянгат айрын олон зэргүүдийн унаа усан хүлэг мөрдтэй юм бизээ. Цаашин дахиад хэлэх юм бол дэлхийн олон орнуудыг дайлар мөрдөөд умх тусан умар туйлуудыг усны их мөрнүүдийг янзхан зоотой хүлгээрэн ядар туйдэлгүүд авчоод ямбан дэмсэн зармын бол ядар туйдэл байдаад өөрийн иршээ дорруулаад өмчөрнгийн зэгцлээд биедүүлүүлэгч энэ шүүгж үнэн чулуудаасаа үлдээгээд үүрэг даалгавар өгөөд хамаг Монголд оногдсон хаант засгаа мөрдүүлсэн дайн дөрвөл ухраагүй дайсан гойноо тавьширдаг далайн шатааж мэргэлдэг далдыг гэрчил хонголдог даасан захиусан дагшин дагсан сүлтэн номглон чин зэрэг нь уцалсан чирэгвийн бихгүтсэн Чингис Далай хааны хаан өргөө цагаан гэрийг айлтхан барьж хүндэтгэн ирөөё. Өргөж урдаг үүдтэй өлзийгээ туллагтай госоор ширлэх байхантай хорол дугуй тоонтой хороо дэлхийн бөмбөрцөг төсөж урдаад хийсэн госгүй Монгол ухаатны бөмбөг цагаан өргөө нэгэн байна. Энэхүү сайхан өргөөний өндөр усхын натлахад өргөн үүдийн өргөөд оруулаа баруун талаас нь начигдаад харах юм бол Барын гэрээс waaгүй хүмүүс минж малгай хөнгөндөө нэхэж утсан зүйлүүд өслөг чамхан эдэлүүд үнтэй торгон эдэлүүд цөм бүрэн байхын дээр баруун хоороо эцэг нэгэн байдаг баатар эзний суудлын бол тулгуур дөрвөн хөдийг нь дөрвөн хүчитнээр чимэглээд амаа ангайсан арсаланг алга гартан тааруулаад саран бөлдөг чимээтэй сардаг тухлах гэртээ үлийн дэсгэн дороотой өөрийн шинэ өргүүдэлтэй өөрөөсөө илүү дагнагдах өндөр дээдийн хямартай араа шүтэн ярзайсан азарган чоныг нь гүйдэл таарсан зам дээр нь суудал таарсан амчин хүн эвэр нумаан гэж эрхийн хурууны хөндөгнөөс ирээн мөрчингийн шатлаараа харайл төвгөлтийн тааруулаад хараад шигааж байгаад улаан сухын чиглүүлэн өөшиг дайруулан харвахтан амин тавиуд зовоолгүй агнаж авчирч ирээд эзэн хааны суудалтоор эдээ шүүсийн аваад зэгцэн юм байдлуудууд цэмэр цэмцгэр дэвсчээ. Өргөө гэрийн зүухэнтэй үдсгэлэн татны суудал нь зөөлөн мотоор уруулсан зүүлийн жицгээр шимгэлсэн зөөлөн сайхан суудал байна. Чимэг болсон цэцгсээс нь авчээ загмын дордуул хайрын удаан сарнаа байна. Хайтангийн цэцгэс байна. Хоёр үедээ гэрхэлээд осоор голцоохон ургадаг ван сэмрүү цэцгсийг зосон тутам бодгаараа зорсон нарийн биерээр ургаа юм шиг зорсон байна. Ураан гаргаж чимсэн байна. Одоо тэгвэл шин зэрэг нь уцалсан чирэгвийн дэвхэлсэн Чингис Далай хаан отгож инсэн галдсан очроо малгайтай хаан эзэн суудалдаа ханхай дэвхийгээ сууж байна. Өргөө гэрийн зүухэнтэй үдсгэлэн татан дормолсон байна. Хөр хүүхдийн ичээ байна. Өнөр бүлгийн гэргий байна. Өнөр гүрний гатан байна. Одоо тэгвэл тулгуур уран тулгандаа аргалын галдан дүрлзээ тоонор гэлтэн боцолдог тогоотаасаа нэдгээ шиж байна. Ариухан аягч дурхан бүсгүүшүүд эдээд авсан таарсан шинхэн шаргал цайнаас эзэн хааныхаа зоголдог алтан амсартай мөнгөн дотор агар цавьяа айханд нарцаг өргөлдүүлэн намжир төхөс саяхлаад 10 зохин хурууны ариун цагаан өндөгнөөс ихний хаан даангуудаадан барж эцэг хаан даангуудаадан барж их хатан данраасан барь өргөн турсан түмэндээ өргөн барж айгалсаар байна. Одоо тэгвэл энэ сайхан зоогонд нь орон залгадаж ирсэн эрхэм хүндэч чичтэн гэлөө хөвлөө. Тэнгэр заяа тааныхаа зарилгаар тэнгэрээс уулгаад татсан дэтэм шилвэр хол усан босоо Монгол бичгээ бодол ухаандаас ирүүлэн байж хүн бичгээ хөөсгсөн их бичгийн эрдэмтнүүд их засгийн хуульчид бөөмрөгдийн дархачууд бөхөрлөддөг хүчиднүүд эдгээр олон гिचэд найрыг уугаад найрлж байна. Алдаг махаар хоололж байна. Амар тайван найхан байна. Одоо тэгвэл 100 дуунаар тусах Алтарт Монгол дорндоо азарн төрөгтэй 100 дуунаар тусах зузаан төвхийг үтээсэн Далай их Чингис хааныхаа нэгэхэн гэсэг амьдралыг нэгхэн өдрийн зоог нь өөрийн багхан мэдлэгээр үдсэн сонсон түүхээр сэтгэлийн гүнээ сургуулсан бай шатдаг дэлгэн өрөөлөө. Тэнгэр заяа таам нь эргэн бидэндээ нөрөө дэлгэр Монгол түмнээ гүрэн болгон өргөжүүлэн дэлж явахын өлзөөдөө сайхан өрөөлийг өргөн марж хүндэтгэн айлтий эзэн хаан Чингисийн босоо цагаан хэмэр өн мөнхөд ивэж явгээ. Хүрээ